Монгол төмний уламжлалт цагаан сарын баяр болох гэж байгаа та холбогдуулаад сар шинээр гоёх дээлний өнгө сонгох гэж байгаа үзэгч та бүхэндээ зориулаад тод торог бүс барааны дэлгүүр дээрээс бид мэдээлэл хүргэж байна. Тод торог бүс барааны дэлгүүр нь Япон, Солонгос сэтгэсэн улсаас өөдөө хоёр олон дээлний бүх төрлийн өнгөдийг оруулж ирэх худалдаалттай гэдгээрээ давуу талтай дэлгүүр байгаа. Мэдээс сар шинийн баяр тун утгагүй болох гэж байгаа та холбогдуулан шинээр олон төрлийн бүс барааг мөн олон сонголттойгоор оруулж ирсэн байгаа юм байна. Ингээд нийслэлхтийн өөр хаач байхгүй торог дурдан бүс барааг сонгохыг хүсэж байгаа үзэгч та бүхэн тод торог дэлгүүрийг зараарай гэж зөвлөж байна. Тод торог бүс барааны дэлгүүр нь Япон, Солонгос, Хятад гэсэн гурван улсаас үйтэн хуар, торог төрөл бүрийн материал, өнгө загвартай бүс барааг оруулж ирэх худалдаалт гэ. Та бүхэн тод торог дэлгүүрээс дээл Монгол хувцсны материалаас гадна постин бичагний материал, гоёлын даашин золон бүх төрлийн хувцас сэлэх материалаа сонгох боломжтой гэ. Тод торог бүс барааны дэлгүүр нь өргөн сонголттой байдаг учраас бусад оюутгын газрууд болоод хувцас сурлалын салоонууд материалаа тус дэлгүүрээс сонгож авдаг. Учир нь таны өмнө сонгон захиалж авсан материал дахин хэрэг боллоо гэж бодоод дэлгүүрээс дахин захиалаад авах боломжтой гэх юм а. Бүх бүс бараа даваа материал кодлогдсон байдаг учраас дахин захиалж авчруулахад өнгө материал зүрнэ гэсэн асуудал байхгүй. 2-5 хоногийн дотор ирдэг гэдгээрээ бусад газруудаас даваа талтай. Та таалагдсан материалаа бөөнор болон жижиглэнгээр нь худалдан аваарай. Тод торог бүс барааны дэлгүүр нь дотроо мэрэгжлийн оюутгын салоонт төдийгүй тус салоонт мэрэгчлэр 10-20 жил ажилласан туршлагатай оюутчид Европ болон үндэсний хувцсыг өндөр чанартай оюучралдаг гэдгийг дуулгая. Та сонгосон материалаараа хүссэн загварын хувцаа тод торог оюутгын салоонт цагаалан хийлгэрээ цагаан сарын баяр болох гэж байгаатай холбогдуулаад шинэ бараа ирсэн байгаа учраас сар шинээр гоёх дээлний материалаа сонгоо хүссэн загвараараа урлуулаарай. Хүсэл та бэлэн байгаа дээлнээс мөн сонголттой боломжтой. Тод торог дэлгүүр 7 хоногийн бүх өдөр өглөө 10 цагаас орон 20 цаг хүртэл ажиллаж байна. Утас 99-5068, 99-13-93-73 хаягийг дуулгая. Хүнсний 20-ийн мөнгөн завья дэлгүүрээр тод торог бүс барааны дэлгүүр байрлаж байна.